хүнд өдрийн мэнд хүргэе. 2022 оны хөгжлийн төлөвлөгөөгээд их том нэртэй баримтч хэлэлцэж байна. Улсын хөгжлийн төлөвлөгөө гэдэг нэрэндээ яг энэ орж ирж байгаа агуулга цаас нэг л таараагүй л харагдчихэд. Нэг бол энэ орж ирж байгаа баримтчгийн танилцуулга дутуу байгаад байна. Хөгжлийн төлөвлөгөө гэхэр нэг юм бодлогын томьёололтой, энэ бодлогууд нь ач холбогдлын ирэмбэтэй, эдгээр нь нэгдмэл тийм үнэлгээний хэмжүүртэй. Энэ олон зүйл байж ээж хөгжлийн төлөвлөгөө гэдэг шаардлага хангамаар энэ нэг үйл ажиллагааны жагсаалтууд 6 бүлэг 200 ажлыг ингэж жагсаагаа бичсэн. Хэмжүүрүүд нь их өөрөөр ийм л баримт өчөх байна. А тэгээд эндээс тодорхой нэг 2-3 асуулт байгаа. Энэ 200 арга хэмжээнд 10 их найдын санхүүжилт гэжээ. Энийн 60 орчим хувь нь тийм бусад уу тодорхойгүй их үсрээс зээл тосломж орон нутг болоод нийс улсын төсөв хувийн хөрөнгө оруулалтаас тусдаа буюу 60 орчим хувийн их үсрээс нь тодорхойгүй байгаа юм. Энэ 60 орчим хувь их үсрээс тодорхойгүй гэж арай хэтэрхий өндөр шүү. Тодорхойгүй их үсрээс. Хоёрдугаарт нь энэ 22 онд ер нь бодлогын хувьд иргэний нийгэм төрийн бас байгууллагатай хэрхэн яаж хамтарч ажиллаж тийшээгээ төрийн чиг үүрэг яаж шилжнэ гэж бодож байгаа вэ? Энэ төлөвлөгөөнд тодорхой зүйлс харагдахгүй байна гэдэг тайлбар өгөөч. Гуравдугаарт нь сая гараад байгаа тэр экспорт дотроо тэр уул уурхаан бус экспорт гэдэг тал руу ер нь бодлогын том ямар алхам хийгдэж байгаа вэ? Энийн дээр тодорхой хариулт өгөөч. Өөр нэг тодорхой асуултны 4-ийн 2-т харагдаж байгаа төрийн албыг цонхн чадварлаг болгох тухай бүлэг байчаад тэр бүлэг дотор ямарваа нэгэн одоо энэ дээр яг ямар үйлдэл хийх гэж байгаа тухай зүйл заалтаалга нэг гендер мендер гэсэн зүйлүүд харагдан лээ. Тэгэхээр жишээ нь одоо яг 2022 онд төрийн албан хаагчийн тоо хэд байсан энэ ийм Монголиа цахимжилт олон зүйлийн чөрдөнд хэд болох юм нэмэгдэх юм уу хасагдах юм уу энийгээр бол хасагдана гэж хэлсэн байна лээ. Хасагдахтаа хэдээр хасагдах вэ? Тэгээр асуултанд бас хариулт өгөөч. Дараа нь тодруулна. За нэм дурц. Секунд өнгөрч ийнээр микрофон нэгдэв. Битгий унтраагаад байл тийм надад. 89. Битгий өөр. Наач өөр бас. За цогтгөрлөгч нас алд хариулъя. Тийм 5.6 их найдын бусад гэсэн тодтолтой их ус үр дээр зардал тавигдсан байж байгаа. Энэ тодорхойгүй биш. Маш тодорхой их ус үрүүд бол хуваарлагдсан суусан байгаа. Томоохон дүнгууд нь гэх юм бол одоо энэ 2.8 их найдын нефтийн гаралтай бүтээгдэхүүн тасдсан гаралтай бүтээгдэхүүний доктортой байдлыг хангах чиглэлээр арга хэмжээнүүд байгаа. Үндсэндээ бол нефт болон түүний гаралтай бүтээгдэхүүний импорт байгаа 2.8 их найд. Энэ нь бол цэвэр хувийн хвшлийн өрийн санхүүжилтээр төрийн зүгээсвэл энэ бодлогын зохицуулалт тохируулга гүйцэтгэл хийхдэр ингэж орсон байж байгаа. За томоохон бүтээн байгуулалтын төслүүдийн төслийн санхүүжилт энэ бусад их ус үр дээр томоохон дүн үзэлж байгаа. Тухайлах юм бол 5-7 цахилгаан станцын төслийн санхүүжилтийн ажил байж байгаа. За энэ нь бол мэдээж дотоодын төсвийн төрийн өмчт үйлдвэрийн газрын өөрийн санхүүжилт болон төслийн санхүүжилт нь нийлсэн ийм төслүүд арга хэмжээнүүд байгаа. За саяны бас танилцуулга дээр гарч ирсэн Эрдэнэ үйлдвэрийг төшөглөн босгох хүнд үйлдвэр, металлургийн үйлдвэрийн төслийн санхүүжилт Эрдэнэ үйлдвэр өөрөөсөө санхүүжих төр тооцооллууд бол энэ бусад гэсэн их ус үрдээр тавигдчихж байгаа учраас энэ томоохон дүнгүүд бол нийлээд 5.6 гэж зөнгөлөх дүнгүүд эзэлж байгаа юм аа. За экспортн дээр холбогдуулаад том баримтуудыг хэлэхэд энэ 2022 оны хөгжлийн төлөвлөгөө батлагдаж хэрэгжснээр бол экспортын орлого бол 27.5 их найд төгрөг болж өсөх. За энэ нь бол 20 оныхоос бол 27.3 хувиар, за 21 оны төсөөлөл одоо мөн үеихээс бол 11.3 хувиар өссөн үзүүлэлт бол нэмдэр сайд 80. Энэ ийм Монголиа гэдэг хөтөлбөр хэрэгжээд нэг 107 үйлчлэгээ цахимаар явж ясна одоо нэг 500 хүрч байгаа гэсэн
тооцоо байгаа. Цаашид ирнэ энэ хөтөлбөрийг нэлээр чимжүүлж бүхэлд энэ холбох юм л яриа явагдаад байгаа шүү дээ. Яам байгуулагдах байх он гараа ч юм уу. Тэгээ тэр бодлогын хөрөөнд цаашаа яаж асуудал явахыг одоогоор хэлэхэд хэцүү нэг талаас. Нөгөө талаас энэ төрийн албан агшидын цомхон болгоно гэдэг бол ямар агуулгаар яаж хандаж үнэлэх үү гэдгээс шалтгаална шүү дээ. Манай төрийн албан агшидын тоо жилээс жилд нэмэгдэж байгаа шалтгаан бол энэ хөрөнгө оруулалтын арга хэмжээтэйгээ шууд хамаардаг л байдаг шүү дээ. Одоо энэ 4 жил гэхдээ 200-аас сургууль 270 цэцэрлэг байгуулна гэдэг төлөвлөлдсөн засгийн газрын мөрийн хөтөлбөрд ч тийм байгаа. Тэгээ энэ олон сургууль цэцэрлэгийг барих юм бол эднэрт ажиллах багш, цэвэрлэгч, үйлчлэгчээс эхлээд орондоо нэмэт байдаг шалтгаан эрдэл энэ шүү дээ. 3 ээлжтэй байсныг 2 ээлжтэй болгосон өнгөрсөн 4 жилд одоо дахиад олон сургууль цэцэрлэг асуудал яригдж байна. Эрүүл мэндийн салбарт цөөнг эмнэлгүүдийн асуудал яригдж байгаа. Соёлын салбарт бас шин шин бүтээн байгуулалтууд хийгдэж байгаа. Энийг дагаад төсвийн асуудал ачаал нэмэгдэн дээ. Орон тооны асуудал яригдана. Энэ асуудлыг цаашдаа яаж шийдэх гэдгийг нөхцөл байдлыг харж байгаа тухайн үед нь шийдэх байх. Ер нь бол төрийн албаны хувьд бас нэг нэмэлт өөрчлөлт оруулж зарим талаар одоо байгаа хуулийн орчныг жаахан зөөлрүүлэх шаардлага байгаа гэж үзэж байгаа. Ажлын хэсэг байгуулагч гэсэн ажиллаж байгаа. Их хурл саналаа тавих байхаа намар тийш байгаа. Найн тав зэрэгсүр. Өтгөрл шинэ асуултанд тодруулах хэлье. За, түрүүн бас асуултанд гарч ирсэн энэ шалгуур үзүүлэлтийн тухай ярьсан. Энэ бол яг нийгэм эдийн засгийн хөгжлийн гол үзүүлэлтүүд бол 5 жилийн үндсэн чиглэл дээр батлагдчихсан. 95 гол шалгуур үзүүлэлтүүд байгаа. Түүн дээр бол дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн гэх мэтчлэн ингээд дурдсан ийм шалгуур үзүүлэлтүүд байгаа. Шалгуур үзүүлэлт маань дотроо одоо зорилго зорилтын төвшнийх, үйл ажиллагааны төвшнийхээ ялгаатай байгаа. А энэ улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд тусгагдсан байгаа шалгуур үзүүлэлт бол тухайн төлөвлөгдсөн төсөл арга хэмжээний хэрэгжилтийг үнэлэх шалгуур үзүүлэлт байгаа. Энэ шалгуур үзүүлэлт маань зарим нь хувь процентоор, зарим нь чанарын үзүүлэлтээр илэрхийлэгдэж байгаа. Үүнийг одоо хяналт шинжилгээ үнэлгээ хийх засгийн газрын 203 дугаар тогтоол 2020 онд гарсан. Энэ тогтоолын дагуу бол 90-100% гүйцэтгэлтэй байвал бүрэн хэрэгжсэн. За 50-89% гүйцэтгэлтэй байвал хэрэгжих шатандаа явж гээ. За 10-49% гүйцэтгэлтэй байвал хэрэгжилт хангалтгүй. За түүнээс доош бол хэрэгжээгүй гэж үзэж үнэлнэ гэсэн ийм одоо журмын зөвлөлттэй байгаа. Тэгэхээр бид нар бол өмнөх одоо урт болон дунд хугацааны хөгжлийн бодлоготой суурилан улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг боловсруулж байгаа учраас эднэр энэ одоо дунд хугацааны хөгжлийн бодлогоос 22 ондоо бид нар яг тэр зорилго зорилтыг хэрэгжүүлэхэд чиглэлсэн ямар төсөл арга хэмжээ хэрэгжүүлэх юм бэ гэдгээ тодорхой зааж өгсөн ийм баримт ч байгаа. За одонгийн зөвтгөлөх шүү. За баярлалаа. Тэр төрийн албан агчийн тоондор бол төрийн үйлчлэгээ тэр багш эмчнэрийг төрийн захиргаанаас сайжруулах бид нар дараа дараагийн тоо баримтууд олон зүйлээр төсөлд ярддаг. Тэр төрийн албан цонхон байх чадварлаг байх гэдэг олон асуудал тэр төрийн захиргаатай нэлээд холбоотой болов уу гэж боддгийн. Аа нэг нэмэлтний тодруулах зүйл ер нь энэ жилийн хөгжлийн төлөвлөгөөг үзвэл орж ирж байгаа 5 сар 4 баригдаа 6 сард хэлцэж байгаа гэж цаг бүрийн хувьд гэр таарч байгаа. Яагаад ингэж асууж ийнө гэхээр одоо чи яг 20 оны төсвийн гүйцэтгэл аудитор батлагдаж гарч ирээгүй байгаа шүү дээ. Тэгэхээр дараа дараа жил урд өмнөх жилийнхэн төсвийн гүйцэтгэл аудитор батлагдаж гарч ирээгүй байхад дараа жилийнхаа төлөвлөгөөг яриад баталчдаг байх чинь цаг бүрийн хувьд асуудалтай алдаатай байгаа юм шүү. Аль эсвэл энэ ер нь энэ зарчмын хувьд тэр аудитор гарч байгаа тайланд урагшаа гаргах асуудал одоо өмнө 20 оны тайланд чи одоо яг гардар ирээгүй байгаа шүү. 20 оны төсвийн гүйцэтгэл аудитор ба. Тэгэхээр одоо бидний дараа жилийнхийг батлах гэдэг нь шүү. Тэгэхээр энэ дээр энэ цагдлбарын асуудал дээр за 85 цагдлбарын асуудал. Цагтгэрлэг шүний асуултанд нэмэлт асуултанд хариулъя. За хөгжлийн бодлого төлөвлөлтийн удирдлагын тухай хуулийн дагуу
Улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг өргөн барьж байгаа анхны тохиолдол энэ жил болж байна. Үүнтэй холбоотойгоор бас цаглуурын асуудлууд бол засгийн газар дээр жаргадсан бас босоод одоо төсвийн тухай хууль болон холбогдох босоод одоо бодлогын баримт чигтээ хэрхэн уйлдж байгаа талаар яригдаад хууль санаачлагчдын зүгээс хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл явж байгаа. Үүнтэй адилханар засгийн газраас бас өргөн мэдүүлэхээр бэлдсэн хуулийн төсөл байгаа. Үүнийг бол өргөн мэдүүлэх тав тогтоолох хүсэлт гаргасан. Үүнд цаглуурыг бол улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг нэг сараар наашин татах буюу төсвийн тухай хуультай зэрэг ордог байх ёо 4 сарын 25-нд ордог байхаар за мөн тайланг яг энэ үеэр бас өмнө нь хилцдэг байхаар юм цаглуурын өөрчлөлтүүдийн саналыг бол засгийн газраас хөргүүлсэн байгаа.